Сайн байцгаана уу, намайг Ихшиглэн гэдэг, би Kings Gate сургуулийн 1-р ангийн 1-р ангид сурдаг. Тусгаар тогтнол. Ханад цагаан гэрийн од хямрын тоонон дээр, хасаг халуун тулганы омог дүрэн тотгон дээр, хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр, хатан сэлэн ээжийн одод орших мандал дээр тусгаар тогтнол чимээг тунхаглан бичнэ би. Ганган улаан тэмээний зогдор дисэх тишил дээр, гантай мөнгө гэдний зоолог тээх тээгэн дээр, галбын халуун говийн хулган анга хэрэн дээр, гантыг чулуун гсааны янгар хайлах илгэн дээр тусгаар тогтол чимээг тунхаглан бичнэ би. Хүч дурдан бүсний ташаа дарах нуглаан дээр, хүрэл манан хөөргөний дайлан дарах нэргэн дээр, хүйсийн шүүдэр буусан уулын гацаа буусан дээр, хүннүү алтан Хөнөө дээдсийн тамгалсан улбаа гархан бүүрэн дээр тусгаар тогтнол чимээг тунхаглан бичнэ. Шинмэн төмөрдрөөний шивээ зураг тавган дээр, шижир алтан нэмэгний шигтгээ чимэг гархан дээр, шинийн хоёрны сарн хаяач сэнгэх тэнгэр дээр, шин ялах ногоо ханшил задрах газар дээр тусгаар тогтнол чимээг тунхаглан бичнэ би. Аавын мөнгөн хазаарын 8 цэнгийн товрон дээр, азийн алга мэлхийн 81 шагаан дээр, адихан цаалын унаа хөлөлн тэнцэх нуутай ангирын хоёр дэгдэхээ хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтол чимээг тунхаглан бичнэ би. Эндэр улаан галын цаац бадан дэлэн дээр, ижил хоёр загалын цацаг шаахан дэлэн дээр, эдэр гурван үсийн цаас чахлах цайдан дээр, есөн голын цан хөөрөх царман дээр тусгаар тогтнол чимээг тунхаглан бичнэ би. Бэлгийн цэнхэр хадагны хоёр гардах дэлгэц дээр, бихэн хар гизэгний хосоо дараа шүлзээс дээр, бэрийн домог цэцгийн хорвоо уяах дэлбэн дээр, бидэрт мөнгөн сарны хоймор унах туяан дээр тусгаар тогтнол чимээг тунхаглан бичнэ би. Урсгал татмал усны хөл алдах яраал дээр, ургамал таймал модны хөрсөн тавах ёдоо дээр, уяран бэлмэр хянагийн дурлал андлах харцан дээр, уйлан мэдлэх хүрийн дуулан орхих мансуйн дээр тусгаар тогтнол чимээг тунхаглан бичнэ би. Ажнаа сайн хүлгийн гал захлах тууран дээр, агсан удаан хүдрийн ган зарцах хайлш дээр, амар төвшин аж аргалтай ам бүлгийн дансан дээр, алтан босон үлзийд айл бүхний үүдэн дээр тусгаар тогтол чимээг тунхаглан бичнэ би. Баяр найрын ширээний амтат тансаг эдэн дээр, баян хангайд мөнхөрсөн арц хуурс зээгэн дээр, балтаар дартан хийсэн ансны торгон ирэн дээр, багц дүүрэн ургасан атрын тайны мөрөн дээр тусгаар тогтнол чимээг тунхаглан бичнэ би. Эрт айлын хаяа дархан хөлийн дээсэн дээр эрт инх тайвны харууд дайчин нэрсийн тангараг дээр Эрдэнэ зүвгийн хэрэмний 108 сувраг дээр энэ зуны өргөний 100 түмэн цоохон дээр тусгай тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ирэх чөлөө ардын ирэх чөлөөний зэрэг ардын үндэсний хууль дээр их хэл ёстынхаа ад биш баян сан дээр Эрдэнэтийн арга бэлэг алтан самбийн гачил дээр их нутгийн шорооны амиар солих ширхэг дээр тусгай тогтол чамайг тунхаглан бичнэ би. Аав ээжийн буянтай үлжид цагаан хоймор дээр амин голын толботой үлгийд насны өөжин дээр ардын журам цэргийн өргөж ясан туг дээр амьсгалаа бидэн нүгсэн өдөр дайцын тусгал дээр тусгай тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хан тэнгэр сүмбэлсэн үйлдвэр уурхайн яндан дээр хаяа нийл сүндэлсэн үлгэрийн хашийн дууран дээр хангай гол талын үлэмжийн өв баялаг дээр халуун нэг оронж бүхний үндэсний бахархал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Сав саваа сайлын хараач хүргүй зэлэн дээр сая саяа сүргийн хатирч хүргүй бичээр дээр сарн нонны өртөөнд хагцаж болохгүй учрал дээр сайхан Монгол орноо хайлаж ханшгүй ерөөл дээр тусгай тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Өглөө бүрийн нарны асгаран буух цацал дээр өвгийн мөрөн хуурын аялгаа хаслах утсан дээр өргөн цэж чөлөөтэй амьсгалж яваа газар дээр өөрийн толгой мэдлэлтэй амьдарч яваа заяан дээр тусгай тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ухаан хонгорын жолоог захлан татсан талбай дээр ухаанд чанжин Сүхбаатарын зарлан дуусан тунхаг дээр Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр улсаа ачлан захирсан улс төрийнхөө ордон дээр тусгай тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Нүүрэнд нь гал бадарсан Монгол эсгийн хямар дээр нүнжигэнд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр нөөмийн шилтгэн зарласан Монгол улсын далбаан дээр тусгай тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан их заяагаа сүсэглэж их орон талынхаа ирээдүйн таалал нийцүүлж Эрдэнэсийн далайгаа сүйртсэн итгэлийн зовд үгсээр эрэх жаглаа баталсан иргэн бүхний гараа тусгай тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Баярлалаа.